Танаас та нарыг мэдэггүй юм байл те. Зэрэгма. Шот хэлхэтэ. Замаас холт. Юхтэй. Эхний чанартын сэтгэлийн энэ сонин болчих чадны жобоот нарыг тайтарай. Чуваа ру аль бодлоо байна уу? Одон машин зүгөөсөн байх. Айлч бишээ. Өндрөөч их. Тэм өндөр хүн үү? Тийм ээ. Өндөр хүн дээ. Тархгүй. Да, байхгүй та. Аа, сай утгаж байна уу? За, за юм гин. Сай явж байна. Эжи виса. Сай хом, тишэсо. Тао. За. Да, сай гарэ чинг готов. Чи ягаад оройтов? Замда зайч хүн аваад. Би чамайг хэрэгчэн саатай юм уу гэж. Оо зүгээр. Аа. Эйтэ энэ хотын зөөл юм боо. Эд нат өг хүм. Боо. Ба
Хүүхдөт минь. Зүгээр. Өөрөө. Өндрөө. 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 Өндр